Гэртээ home tour хийгээч гэж юм хүсэлт надад ирсэн. Тэгээд бүгдээрээ өнөөдөр home tour хийцгээе. Энд байгаа бүх алтын юмнууд бол ээж цуглуулдаг. Би Султана битээр зогсож байгаа сте. Chanel. Би энийг аваа юм. Дагшлаас те. Хан бол тэр чигээрээ ингээд түүх өгүүлж байгаа гэж хэлж болно. Чикаго хот руу аялах байгаа. Эсвэл сурах байгаа хүмүүс зориулаад хонхын догрогцгоо. Hi guys, welcome back to the video. Энэ удаагийн хавчлагаар автом өрөөл. За ингээд та бүхэндээ нэг хоёр сонирхолтой хүмүүсийг харуулъя. Come here. They are back from the States. Hi. Hi. Say hi to my people. Hi. Oh my gosh, where are your teeth, bro? Hi. Hey. Okay. What are you guys doing? Just eating. Okay, we should say Happy Natam. 1, 2, 3. Happy Natam. За, Монгол улсын зааж хараад байна. За, ямар ч тач сайхан наадцгааж байна уу гэж эхлэмээр байна. Хамгийн сүүлд нөгөө яагаад та санаж байгаа бол цагаан сараар би нэг гэрт ирэнгүүтээ аав ээжийн цуглуулга гэж та хэдэд үзүүлсэн чинь та нар нөгөө home tour энүүгээр ингээд хийж байгаа home tour өдрүүдийг авмаар ингээд. Are you done? Дууссан юм уу? Тэгээд манай хоёр дүү ингэж байна. За аав ээжийн алтан цуглуулга гэж ерөнхийдөө бол ер нь энэ хоёр чинь ер нь сувнэртэй айгуу дуртай. Дээрээс нь энэ тэрнгээр ингээд аялах бас айгуу дуртай хоёр. Тэгээ аялах болгондоо нэг иймэрхүү юмнууд авчирдаг заяа. Одоо хулган туулай бар юу эдгийн. За энэ дээр ингээд жоохон тоосмос агаад guys битээ гайхаараа угаасаа яг энэ аваар чинь нэг арчаад 1-2 хоногийн дараа тооснууд нэргээгээд айгуу их дүүрчдэг байхгүй юу? Энд болохоор ийм хүрдэн маягийн ийм бурхантай энэ хажуу талд нь яг 8 юм байгаа нь яг ямар утгатай бол би сайн мэдэхгүй л байна л да. Энийг мэдж байгаа бол та хэд манаас бичээрэй. Тэгээд энэ бол бид хэдийн ингээд багын зураг мураг байгаа. За би тэгээд та хэдэд багынхаа зургнуудаас харуулъя. Би нэг айтаахан шиг. За энэ хараа манай багын зураг. Энэ би. Би Султана битээр зогсож байгаа сте. Амар зогсож байгаа. Би ер нь жоохон багын меритээс одоо л харин гайгүй болчиход байгаа. Гэртээ ирээд 11-нд ирсэн гэдэг чинь 5-6 он жоо юм байна. Тэгээд маргааш тайх фестивал орно дээ. Тэр нас ингээд тустай айгуу гоё влог орох байгаа. Тэрийг нь үзцгээгээрээ. Би энэ идийг одоо яг ээж аав хизээ авсныг сайн мэдэхгүй байна. Миний бодлоор ирээн хөхөт явахтаа бас авсан байж магадгүй гэж бодож байна. За яг энэ хэсэг бол нэг юм шүү зөө. Ээж аав хоёрын хамгийн бест цуглуулга гэх юм бол ерөөсөө до. За дээдлийн бол бурхан байна. За энэ хэсэг бол угаасаа маш ойлгомжтой. Харуулсан шүү дээ та хэдэд те. Очсон улс олгоноосоо ийм хонх авдаг нь их гайхалтай. Би энийг ч одоо их хөрөөж ин да. Ингээд Чикаго хот манай миний хайртай Чикаго хот руу аялах байгаа. Эсвэл аялахыг төлөвлөж байгаа. Эсвэл сурах байгаа хүмүүс зориулаад хонхын догрогцгоо. Ч одоо баг засал хийгээд байгаа шүү. Энэ юуных юм бэ? Chinese Sian гэнэ. Sian-ийнх юм байна. Шал өөр дуурж шít. Жингэнж ингэж хонх монх ер нь гэр орондоо дуурж байгаа айгуу сайн байдаг гэдэм байлээ. За Дубай. Би ч одоо Дубай яваагүй л байгаа. Гэтэ энэ жил явъя гэж бүгдээрээ те. Дубай. За Барселона шүү guys. Би ч баг нэг онлайн шоп шиг дээ. Ийм гой юм байна. За Туркаас хүмүүс айгуух аялах туртай байдаг. Энэ хараа Туркийн энэ бүр ингэж гоё иргэдэг юм биш үү? Тэг ингээд Туркийн нэг улсын далбаа болон Evil Eye тавьсан байна. За Турк бас ингэж дуурдаг юм байна. Сан Франциско гэж байна. За Америкийн нэгдсэн улс явж байгаа хүмүүс ахын бол за сайхан ирээдтэй нэг шот татангаа. Чикагогийнхаа хонхыг нэг сайхан дуургангаа. Texas шүү дээ guys. Тэг бүгд ингээд нэг юм өөр дуурж байгаа амар хөөрхөн байгаа сте. За манай хоёр бол иймэрхүү юмнуудыг айгүй их цуглуулдаг. Энэ бол ингээд зөвхөн тал хэсгэн заяа. Бусад хэсгийг бас ингээд задлаагүй байгаа. Энэ Эрдэнэ төлөвлөрийн юм хөөрхөн зэсэн аяга байна. Манай Эрдэнэ төлөвлөрч бас тэсэрийг хатартай. Damn. За Washington DC-ийн юм гоё shot байна. Юу энэ ч бүр амар shot юм шиг. Бараг энүүгээр бас огтхон юм шүү guys. Доогуур нь болохоор штэ. Энэ хэсэг бүр үнэн солиотой заяа. Очсон газар болгоныхоо юм shot-уудыг авчирсан байна. Францаас ирсэн shot байна. Миний мэдхийн Colorado буюу Denver, Colorado гэж ярьдаг штэ. Тэн дээрээс Америк нэгдсэн улс байна. Detroit ийм хөөрхөн бүрэг дээр алдартай юм шиг байна те. Detroit-ийнх байна. Chanel. Би энийг аваа юм. Дагшлаас те. Chanel. Нэг Chanel-ийн сайхан нэг бас цүнхтэй бас болмоор л байна. Би тэгтээ яг нэг юм үнэтэй цүнхнүүд хаяал нэг барьдаг болохоор сүултээ нэг амар ахтай хэрэг болдгүй юм байна гэж би ойлгосон. Яг би нэг хит юм бас авсан чинь. Anyways. Тэгтээ нэг Chanel харцсан байгаа гэж наа. Морьтой хундахтай байна. Энэ болохоор юм хосоороо юм байна. Энэ хоёр юм явж байгаа.
За энэ нараа ингээ сархтын гоё том шилэн байна. За аав ээжийн цуглуулгууд нэг иймэрхүү. За тэгээд хүний урам юм байна да. Энийг ингэчи. Дээрээс нь энэ манай Growth-ийн юмигаас аав ээж хоёр айгүй хөөрхөн тавиад өгсөн байгааз. Яг энэ анхныхан дээжүүдийн дэвтрүүдийн тавьсан. Гялскээс явхууд бол нэг иймэрхүү заяа. Тэгээд эндээс өөр зөндөө юмнууд байгаа. Хамгийн бас гоё хэсгүүд нь гэх юм бол аав ийм сони юм. Онгоцнууд цуглуулах айгүй дуртай. Одоо та хэд ингээ харж байгаа л хараа. Тэр дээр онгоц байна. Манай нүг чамд орго дээр очих юм бол бас зөндөө олон байгаа зүйл. Энэ дээр онгоц байна. Хана бол тэр чигээрээ ингээ түүх өгүүлж байгаа гэж хэлж болно. Тэгээд энэ ч удаас аав ээж хоёрын маань гэр орон уучраас би одоо яаж бас хамаг юм бэ нөө туур хийгээд үзүүлэх үү хамгийн гол юмнуудыг үзүүлчихье. Аавын цуглуулах туртай онгоц. За нөө чонжин болд илүү. За тэр байна. Би ийшээ одоо очиж үзнэ гэж ярьсан байгаа даа. За бидэд ингээд ээж харахны дээр очисон зураг байна. Энэ бас ийм том онгоцнууд. За энэ онгоц ч яхаа угаасаа юм хөөрхөн ингээ эндээ байж идэг. Энийх нь ягаад дотл ингээд салцъя. Ерөөсөө тэр чигээрээ ингээ түүх өгүүлсэн хан. За ингээ бид та байна. Манай ахын гэр бүл байна. За энэ халбагнуудаас их учиртай. Энэ $2 бас байдлахаар нөгөө Азма завчирдаг энэ төр гэл нэг юм байдаг штэ. За энэ Канадаас авсан тавг байна. Аав Канад явмаар байна гэж жаад Канад яваад би нэг визийг хөөцөлдөж өгөөд халбагнууд бас нөө энэ тентгийн орноос нь яг очиж авсан байна. Тэг би боддгийн энэ ер нь ингэж задардаг юм уу? Үзье тий. Ингээд авчлаа эндээс нь. Би ч бол гэр орондоо нараа нүүр мүр будаггүй сайхан явж байгаа ш дүвсамс ихсэйцэн. Оо задартыг штт. Оо вау Москвагийн хоо штт Оросынхон guys. Энэ ямар гоё юм бэ? Халбагных нь энэ бүр үний янзын юм штт. Тэгэхээр одоо яана гэсэн үг сархтаа шотондоо уун хонхоо дуургана. Тавгаас аав ээжэд байгаа. Тэгэхээр тавган дээр энүүгээр хоол идэл тэгэл бидний ер нь тэр жилийн аялах засал дуусаад гэсэн үг байна. Юм болгоно нэг амар ядаргаатай нэг юм юмар амар холбож ярьдаг нас. За энэ ханаар бол иймэрхүү олон ингээ халбаг одоо нийт 1 2 3 4 5 6 7 8 24 байна. Гэтэ эндээс бол дахиад зөндөөл байгаа л та. Йой толгой өвчлөөр тийш удаа шаарсаар. За тавгууд нь энд байна. Энд дээр тэгтээ хоол идэх нь ч сайшин. Энэ Австралийн Сиднейгийн тавг байна. Ийм сонирхолтой гой юмнууд цуглуулна гэж байгаа шүү дээ. Солонгос тавган дээр идээд солонгос хэлж чадчих. Хотлоо. Тэгтээ зүгээр сонирхолтой юм. За энэ хэсэг бол үнэхээр гайхалтай заяа. Яг дээдл дотлон жоохон юм болцсон байгаа шүү guys. Би бол зүгээр тэр чигээр нь л үзүүлж байгаа шүү. Одоо энийг дараа нээж аваа үзэж байна. Гэж магадгүй тэгтээ одоо өнгөрсөн хийцэн. Энэ нэтрийг одоо бүгднийг ингээд Дубайгаас авсан заяа. Дубай ч нэм алтмалт юмнуудаараа айгүй алдартай штэ. Алтлаг юмнууд айгүй авсан. Энэ араа муу юм харахгүй, муу юм сонсохгүй, муу юм ярихгүй. Яг энэ Дубай эдрээс авсан яг иймэрхүү долларын те энэ юу лээ бур чали болоо. Бүргэд байна. Бүргэдээс айгүй алдартай. Энэ алтангууд маа хэдэн төгрөг хэдэн доллар хүрэх байлаа. Заяан дотор багт юу гэдэг лээ. Заяан дотор багтахад санаанд багтахад заяанд багтана гэдэг лөө те. Бас эзээ хичээвэл заяа хичээнэ гэж байгаа ш. Нараа ийм галтангууд маа те. Хэрвээ энэ бүр яг жинхнээс яддаг байсан бол бараг 50 60 сая маяг хангалттай хүрхээлгүй те. Яг нөгөө саяцаас хамаарад Дубайчаас ийм тэмээ идрээр алдартай болохоор ийм тэмээний ийм цуваа. Тэгээ аав ээжийн нэг гоё юм нь болохоор юмыг дандаа синглээр нь хизээж авдаггүй дандаа хосоор нэмүү гэр бүлээр нь авдаг. Энд одоо ингээ миний нэг амар зураг байх жишээ нэ те. Энэ би болохоор яг нэг амар юу яадаг юм уу? За яг угс байжлаа гэж одоо нэг амар тоодоггүй. Тэгэл миний өссөн гэрэл юм чинь ямар амаатай те. Одоо жишээ нь энэ мэлхий дэлхий дандаа юм ингээ хосоор хүүхд мөхттэй гэж юм уу. Байнгын нэг ширхэг юм авах айгуу дими юм шиг надад санагдсан. Би тэ одоо гэр мөртөө ингээл туулаа муулаа ч юм уу нэг хөөрхөн сүвнэр авахтаа дандаа хосоор навдаг болсон. Бөмбөлгүүд байна. За энэ бас ингээд DC-гээс авсан байна. Энэ Хьюстонээс авсан байна. Миний хайртай Чикаго байна. Энэ нараа. Йоо, миний Чикаго бүр яг ингэж харагддаг шүү дээ. Миний хайртай Чикаго. Энийг үнэтэй авсан шүү дээ. $16 авсан юм. Дотолд 15.9 бичиж. Би энийг ер нь гэрлөө хусч авч явдаг юм уу? Иргэчлөөний хөшөө байна. Иймэрхүү ингээд сүвнэр цуглуулад авч яваад идгийн ээж ав. Одоо ингээд харах юм бол энэгээр дөрвөн сүвнэрүүд байгаа заяа. Тэр сая вискарснууд анараа. Ядаргаатай те. Нууц гэж юм. Нөгөө өрөөгөр харах юм бол бас дүүр онгоцнууд байгаа. Тэгээ бүгдээ яг нөгөө өрөөгөөс яваад үзье. За энүүгээр бас ингээл ер нь онгоцнууд тэнхэр өрөө гэх юм уу да манай ахын өссөн өрөө хамгийн анх ингээл орж байхад амар том бүр вау гэж тэгдэг байсан. Ингээ яг ах ачаа одоо Америкт байгаа шүү дээ гэр бүлтэйгээ. Тэгээд агагийн нөгөө нэг Washington DC-гийнх нь юм флаг байгаа. Мууж болгон өөрийн тустай юм флагтай юутай байгаа штэ. Дээрэс нь энэ цаатлын ингээд нөгөө нэг энэ хан байгаа штэ. Энэ нь ингээд одтой шин пассворттай. Тэгэл би агагийн цэгэр өрөөрөө орох амар дуртай байдаг гэсэн. За манай өрөө жоохон месси байгаа шүү guys, okay? Энэ болохоор манай өрөө байна.
Тэгээ энэ хүүе эн чинь жиглээсээ Washington DC-г явах шүү дээ. Саяны тэр өмнөх нь юуны флаг байсан юм бэ? Энэ DC-гийн флаг байна. Би ч бас DC-д амьдэрсэн. Тэгээ энэ болохоор Сувдана бит хоёрын өрөө байдаг ус ахгүй юм. Ягаан обуутай ийм өрөө байдаг. Анх бүр ингээд амар том санагддаг байж лээ. Бүр үнэхээр том санагддаг. Одоо ингээд том болоод ороод ирсэн чинь юм болгоо амар жижигхэн юм шиг аягүй санагддаг болчихдаг юм байна. Тэгээ манай Сувданагийн ингээд Silver Button бол гэрт нь байж байна. Тэгээ ингээд жижиг сажиг юмнууд бит хоёрын хамгийн анх удаа нөгөө TikTok дээр айгүй хийдэгтэй дэгээс ахгүй. Тэгээ TikTok дээр ороод төрүүлсэн цом байна. Америкаас төрүүлж байлаа. За тэгээ ийм гой хэсгүүд байна. Тэгээд аавын яг онгоц ингээд жижиг сажиг энэ тэрнгээр ингээд энэ менюгээр байж лээ тэгээ. Энийг бас хүмүүс ингээд та эрдэнтийнхаа гэрт очихоор айгүй их хвчлэг тур хийгээрээ энэ төр гэл. Тэгээ энэ дээрээс бас нэг юм үзүүлээ зөө. Энэ бүр амар гоё. Бид хэдий ингээд унжсэн машины ингээд plate number-уудыг авах амар дуртай заяа. Тэгэл нэг манай гэр чинь баг ингээд сүвнээр цаашаа одоо энд ингээд савлартай хүн байх жишээ нэ тий. Одоо энэ Hollywood-ийн плейтиг бол мэдээж LA-гээс авсан, Texas явах байна. Тэр Missouri-гийнх бол минийх байгаа. Тэгээд энэ Washington гээд байгаа штэ. Энэ болохоор нөгөө Seattle-аас миний хэрэгэлдэг байсан plate number байгаа. Аав ээжийн бас нэг амар онцгой цуглуулдаг юм заяа. Энэ хөрөгчний наалтууд. Энэ бол ингээд дөнгөж эхлэн хараа. Энэ бол манад одоо баг хамгийн анх удаа нүүж орж иж яхад л байсан хилэнц заяа. Одоо ямар сандаа хөрх ингэ жоохон угарч муурч юм уу яац юм бэ? Энэ еврейхэн Монгол, Корея байна, Seattle-ийнх байна, Америк, Япон. Ихэнх нь баг Америк байгаа юм шиг. Киото гинэ энэ. За тэгээд энэ араа дуусаагүй. Эн чин зүгээр л тий манайха энэ өргөчөө дуудахгүй гарах гэж байгаа байхгүй юу? Маш их дурсамж бол байгаа. Бүр ингээд нэрээ дурсамжтай юу гэж бол хийхэд болно. Хөргөгч гэж хэлэхэд энэ гөрүүл юуных юм бэ? Барселона гэж Барселонаас авсан юм байна. Чикаго байна. Манай Чикаго. Ингээл ийм. Энэ миний нөгөө Туркээс авчирч исэн юм байна. Энд ч одоо баг хэдэн онд явсан юм бэ? 11 онд явжсэн юм. Амар олон жилийн өмнө явжсэн. Юу нэг ингээд явсан газар болгоноос нэг хөөх юм аваад байдаг. Энэ Флоридагийн бүр айгүй хөөх юм шүү дээ. Ийм дундаа юутай. Хясамсаа тэртэй. Яа нэг иймэрхүү байгаа. Тэгээ аав ээж хоёрын сонирхолтой одоо алтан цуглуулгал гэж хэлмээр юм да. Тэгээ маш олон жил цуглуулж байгаа зүйлүүд. Би чинь нэг юм цуглуулаа шалахгүй төсрөл нэг тэмдэглэлийн дэвтэр одоо юу гэдгийг те. Тэр мэрийгээ цуглуулна. Тэгэхэд аавын ингээд цуглуулдаг нэг юм амар инээдтэй юм. Хүүхэн юм өндгөн тоглоомоос гарч ирсэн юмнуудыг ингээд цуглуулах аав айгүй дуртай. Энд байгаа бүх алтан юмнууд бол ээж цуглуулдаг. Ээжийн мөнгөлөг юм шаргал өнгөнд айгүй дуртай. Одоо энэ халбаг малбаг юу гэдгийг тавг мавг гөрага энэ хос юмнуудыг бол дандаа ээж цуглуулад манай гэрээ энэ юунууд онгоцнууд одоо энүүгээр дөрөв онгоцсон энэ хараа багсгцсан заяо. Одоо тэр таад залууч юу лээ Эрдэнтийн залуучуудын ордонгийн яг эсрэг талд байгаа Жижи центр байгаа штэ би бол хэлээд байгаа. Жижи центр дээр чамд оргоо дээр таад бас ямар их онгоц байгаа гэж бодож гин. Игнүүлсэн бүр гэрээсээ бүр зөөж авчираад бүр игнүүлж байгаа штэ. Тэгээд хахад л ингээд онгоцоор дүүрэн одоо ийм сайхан түүх агуулсан, дурсамж агуулсан нэг гэр дотор ингээд амьдарч өсөж байна. Одоо стил амьдарч байна. Энэ хүртэл үзсэн та хэдтэй баярлаа. Тэгээд үзэгчдийнхаа хүсэлтээр энэ гоё бичлэгийг хийлээ. Хамгийн сонирхолтой санагдсан сүвнэр юм уу? Хамгийн сонирхолтой санагдсан яг цуглуулга нь аль байсан тэрийг комент хэсэгтээ бичцгээгээрээд энэ хүртэл үзсэн гээд guys комент хэсэг дээр бүгдээ хонх үлдээцгээд энэ хүртэл үзсэн та хэдтэй маш их баярлаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Happy Naudo.